Сайн шин төрлийн сургуулиудын аглах, дунд ангийн авиаслах хүүхдүүдийн дунд энергийн төвд эргэлдэх сэнс гар зүргийн уралдааныг зарлаж байна. Авиаслах хүүхдүүд та бүхэн сэргээгдэх эрчим хүч, мөн салхин паркийн тухай бүтээлчээр зург зурж, энэхүү уралдаанд оролцоорой. Өөрийн зурсан зургийн бүтээлээ 2018 оны 5 дугаар сарын 14-нос 5 дугаар сарын 29-ний хооронд өөрийн сургуулийн зургийн багштай хүлээлгэн өгөөрэй. Уралдааны ялагчаар 1-р байр 1 хүүхэд зөөврийн компьютер, 2-р байрын эзэнд Samsung брендийн гар утас, 3-р байрт шалгарсан хүүхдэд ухаалаг таблет бэлгэлээ. Тусгай байрын эзнэр 2 хүүхдийг шалгаруулах ба тус бүртэн дижитал зургийн аппарат бэлгэлнэ. Мөн шалгарсан 5 хүүхдийн бүтээлээр эх орны хамгийн том бүтээн байгуулалт болох Сайн Шанд Салхин паркийн сэнснүүдийг чимж хамгийн том гар зургийн бүтээл болгон алтаршуулнаа.